За энэ саарч юуны байр гинэ? Хоч техникам юм. Техникам бас үлдгэд үлдгэдэл юм байна. Мад юм. Мад юм дигэн байр уу? Одоо энэ нэг агуулх сава хэлбрээр байгаа бах. Хаас эзгүй. Эзгүй юу? Бүр эзгүй юу? Эзгүй. Ашигт байхгүй. За энэ шиг нэг айл чинь тий. Одоо хуучин техникам олон жил ажиллаж исэн ахмад уу тий? Биш үү? Тэр зөвөр нөө юу нэ? Хашаанда бас нөгөө жимс юу мо тарьсан. Бас нөгөө хоёр бизнес эрхэлдэг. Тийм байл уу. Хитэн цэцэг навчаа сайхан гэж бодсон чи бич бас өөрөө сайхан юм шиг биш. Сайхан сайхан. Цэцэг навчаа байгаа сайхан. Трис нэг одоо бүр өнгөсөн одоо бүр нэг араб нөхөр шиг л альчуурнаас салхаа болжээ гэчээ. Танаа сэлэнг чинь шомуул ихтэй юм байна. Манай шомуул гадны уандах байж чад. Тэгээд гадны уунд нөгөө та яд өөрснөө байнга байсаар байгаа нөгөө яасч байгаа та дасцсан л байдаг байх л та тийм ээ. Шомуулаа хадсан ч тохиолдчихсан шээ. Миний итэн тэгээд энэ малгайгаа ийш нь тавьчих тийм үү? Энэ пиш аруу цайгаан цөмэн тий. Аа гоё штэ жигхэн гоё натуур. Тий би л аа энэ пиш нь дуртай. Энэ одоо уулна гээ бэлтаах гал янзлах гал хөөх яа. Нөхөр амарчул янзлах гал юм л та. За за за. Их чих гоё бисэтгэнд суугаад сайхан нутгийн тухай их чих ажил төрлийн талаар нэг сайхан хууч хөрөд тийм ээ гэчээ. За. Уустараа үзэжтэй миний үс амар муухай байгаа шүү. Би нөгөө нөгөө янз бүрийн газар яваад ингээд авчгаар ингээд нэг өхөр долоогцсон юм шиг үстэй тий. Тэр нөгөө гоё авчиртай байж би худлаа маяглаж байгаа юм биш. Тэгээд хоёрдугаар гэх юм бол шумуул бас ихтэй. Энэ жил сэлэг нутгаар бороо хор ихтэй. За манай тарайлан ч ногоочд бол их сэтгэл санаа тэнгэр хангалуун байгаа тий. Ургацул ариу авах бах. Тэр утгаар ингээд шумуул ихтэй байна энэ жил. Тэгээд яалч гээд альт энэ араб альчуул хамгаалж ин яс юм дээр нууц гэлэхэд тий. За за ихсээ сайхан халуун яриа өрнүүлнэ. За нэг сайхан кофе очий. Тин үү? Тий. Боо за. За сайхан сайхан. За ихчээ. Аа Сэлэнг аймгийн Алтан Булаг сум тийм ээ? Алтан Булаг сумын бүргэдээ 1-р багийн одоо иргэн их гой нэртэй жаахан цэцэг. Хөөе манахаа. Хөөе. Бичлэг эхэлцээ явж байгаа шүү дээ. Яа ингээл юм ярих гэхээр ухаан санаа бүр ийш нь хоёрдуулаа явчих юм аа. Тэг яг гоё ярих гэсэн. За. За ингээд бүргэдээ 1-р багийн одоо иргэн жаахан цэцэг гэд бас их гоё нэртэй юм аа. Жаахан цэцэг. Таныг бол хүүхдөө жаахнаа гэж дууддаг юм байна. Жаахнаа одоо ч гэсэн жаахнаа. Аа та их бас гоё өрөмс гоё нэртэй юм. Тэгвэл муухан нэр биш шүү. Гоё. Та нэрэндээ хангалуун байдаг үстэй. Хүүхд тахтаа л хангалуун биш лээс та одоо эмээ болоод жаахны эмээ болоод дуртай гоо. Тэгээ их гоё өрмөц гоё нэр байна. Тий. За ихчмэн бас энэ нутаг орондоо хэдэн үеэс амьдарч байна. Уугуул одоо энэ нутагта төрж өсвөө. Энэ нутагт бас энэ тэндээс хүрэлцэн ирвөө тийм ээ. Таны аав ээж бас ямар хүмүүс байв сайхан. Зэрэг тий. За тэгээд Алтан Булагт уугуул болвол биш. Тэгээд Алтан Булагийн бэр болоод ирсэн. Бэр. Өө зөө айл нутгийн хүн бэ та чинь. Уулын Сэлэнгийнхөө ойрхон. Аа ойрхон юм биш үү? Тий. Аль сум гэх үү? Сэлэнг аймаг Сүхбаатар хот гэж. Өө зөө зөө мөрийн. Нөгөө тааварга нутагтай л байгаа юм биш үү? Тий, нутагтай л байгаа гэсэн. Сүхбаатар сум чинь баг энэ юундэ Алтан Булагийн сумынхаа нутагт дэр л байгаа шүү, тий. Тийш. Хот баг. Тий. Бараг л нэг газар байгаатай айтлах нь дөө. Тэгвэл унгал юм байна. Унгал юм байна. Тий. За. Аав ээж нь ямар хүмүүс байв та ихчээ? За, аав ээж маань юу хийдэг байв те? Тий, аав маань бол усын гаралтай хүн байгаа. Ээж маань бол хөвсгөлийн гаралтай. Тэгээд бас энэ Алтан Булаг суманд ээж маань бас нөгөө худалдагч хийдэг байсан мэт л зүйлсэн да. Тий. Тэгээд эмээ өвөө маань ч гэсэн ер нь Алтан Булагт байсан. Хүүхэд насаа ер нь бас энд өнгөрөөсөн. Тэгээд том болоод бол энэ нутагт эргэж ирнэ гэж бол бодоогүй лээс. Тэгээд айлын бэр болоод тэгээд ирээд. Аа, за за за. Одоо 30 жил болж байна. Тэгтээ сүүлийн 10 гаруй жилийн эхлээд яг суманда байна да.
За нөгөө өмнөх 10 жил нь хаана байв та? Өө тэгэл явсан явсан хасаагүй явсан. Хөвсл хот өрөөл үрэгэрсэн. Өө хотод нэг 3 жил болж үтсэн бас. За хэцүү гоц. Өө яг хөө тэгэл тасахгүй болохоор буцаал ирсэн шүү. Тэнд чи одоо тэгэл хүн амрахгүй шүү дээ тий. Өө тэт. Стресстэй. Тэгэл залуу байсан болохоор бас стресс гэхээсээ илүү нөгөө яг тэгэл ер нь хийгээ сурцсан ажлыг хийх гэл идэг болч тийм шүү гэлээ хөө. Тийм шүү дээ. Хүн өөрийн эзэмсэн гарсан ажил сайхан шүү дээ. Тэгээ. Таны одоо хань ижил бас ямар хүн? Оо, манай унчаад энэ захиргаанд жижүүр хэдэн шүү дээ. Бас энэ хотогчлуулах машин барьдаг. Оо, за за за. За, бас сумынхаа захиргаанд ажиллаж байна тий. Оо, тий. Хүүхдүүд маань хаана юу гэж явна одоо? За, том залуу маань одоо чих тий, тавга хүүхдтэйгээ. За, дараагийнхын залуу 11-р анги. Тэгээ 5-р анги. Гурван залуутай да. За, оо 3 үү? Тий, 3. Дахан бэр гэж явна да. Дахан бэр. Яа. Тэгээ саяхан бэртэ болсон, ач охинтой болсон. Энэ жил их баяртайгаа. За, сайхан. Давхар давхар баяртайгаа. Танаа хашаа чи ороод ирсэн чи сайхан том чашаа. Одоо ямар хот чиг газар олтхгүй гэх биш те. Одоо ингээд. Тийм ээ, тийм. Хитэн жайл одоо багтгаар хэмжээний хашаатай. Айл амьдрын гэвэл одоо энэ ч одоо өвчнээ юм аа. Орой орой хотхон бэрчих юм шүү. Тий. Одоо тэгээд энэ жижигхан газара өөрийнхөө тэгэл өвөл идэх уух ногоогоо чимсээ бүгдийн тариал хэмжээний үр шим одоо мандаг мандаг энэ жил бүр сайхан биш тий. Та ячод энэ хашаанд байгаа ногоо бол юу жилээ даах битгээд илүү гар илүүлээ бол одоо ийш тийш нь зараа шүү. Миний амьдрал юм чинь шүү. Аа. Энэ жил нэг хөөхөн жижигхан хөлмж нөхөр маань хийгээ өгсөн чаар энээсээ эрт урагцээ үрцээ аваад. За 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 за. Сайхан байна уу? Сайхан. Энэ жил бороо хор ихтэй бүр сайхан. Танах ч одоо жимсний мод байна. За хүнсний ногоо бас тарина шүү дээ. Тий, бүгдээрээ л энэ одоо энэ. Одоо юу яах вэ? Сармын сонгон байна. Бацаа. Төө ман ч тэгэл бүгдээр агаа. Бүгд байгаа дөө тэгэл. Амар юм дөө тий. Хашаандаа ингээд тийш. Юма тарчин. Ногоогоо тарчин. Тэгээд ногоогоо аваад ичин. Тий, жимс. Одоо хотын бид нар ч дэлгүүр гарна, хүнсний цах орно, ногоо аавна. За тэгээд болж игэл Монгол ногоо авахгүй л бид нар чичээд нь штэ. Тэгээд урдаас бол ногоо бол орж ирж гээ. Тэгээд чанар нь ямар ч байдгийн. Ингээд зарим ногоо могоо нэм том ом, ийм том лов. Тэр бол гений өөрчлөлт л байгаа байхгүй тий. Тэгэхээр ийм хоол хүнс бид нар хэрэглэмээргүй л байна. Өөрсдөө ийгээ сурцсан болохоор ер нь худалдааны юм ер нь идэх дургуй болчихд юм шиг л. Тэгээд ямар ч гэсэн өөрсдөө хэрэгцээг хангана гэл сэтгэн штэ. Энэ ч баахан барианы шил байна. Одоо өөрсдөө дарж эхэллээ. Аа, өөрсдөө дарна. Тий, сая нөгөө украинуудтай хураагаад барианы ийцсэн. За, за. Одоо өөрсдөө дарна. Тэгээд нөгөө давжаа алма хурааж компота хийн. Зүг зүг. Ер нь бол ийм одоо өгөрцөө болон одоо баринууд бол хийн тий. Их тоогоор хийвэл энэ чинь борлуулал энэ амьд хэрэгтэй шүү дээ. Ер нь тэгдэг үү? Тэгдэг тэгдэг. Борлуулалтаа яаж хийж ин та? Өө тэгэл хаас сурцсан хүмүүс өдөө юм шиг л тий шүү дээ. Өөрсдөө ирээл тэгэл. Тий. За нөгөө жаахан ихч хаа тэр өөрцгийг нэдэний нэдэг л тэгэл. Та одоо яг өрхөөрөө ингэж юм эсвэл ажхуй нэгж болно гэхэр чинь үйлдвэрцэх гэж явуул та. Ер нь өрхөрөө л баг тий. Тэгэл хэрвээрээ сайхан болгоод өрхийнхаа амжиргаа ашиг орлого болгоод явж дээ тий. За ямар ямар жимс тарьж дээ та. Энд одоо бол нүхрийн үд тэгээд 7 нь үрэл. Тэгээд давжаа алимл гэж би анх тарихтаа тэгжэл яасан хүмүүс алимч гэдгийг нөгөө юу ч гэдэг тий. Харнитгч гэдэг тий янз янзар хэлээд тий. Тэгээд энэ жил нэг 3 мод тоорны мод нөгөө лирний мод гэж нэмсэн. Урахгүй манад. Урахаар байна. Яг хөөх урагцсан л энэ тэнд одоо болмоор юм байна. Болмоор л юм шиг. Одоо ч ингээл ийм хашаанд ч зөндөө хийх юм байдаг юм шиг. Тэгээд сайн шамраар явж хахад хашаанд дахиа махаа тэгээд ерөөс юу л байна хийж болох юм олон юм хийж. Сая би ороод тэр нэг гой өнгөтэй нохоохын тэр юу хаск гэсэн. Хаск баг. Би орч чон арай чон биш байгаа. Чоны бэлтэр биш тий. Биш байгаа гэж бодсон шүү дээ. Хаск. Хаск. Хөөх юм харагдахаар нас. Гоё шүү дээ. Хөөхдөө сонирхох. Бас нохоо чи хөөх шүү. Хашаа ороогоо хамгаална тийм ээ. Тий. Аа. За ингээл одоо алтан болох сүмэнда хайж төрн сайхан амьдрын сууж инда тийм ээ. Өө сайхан мэс. Та энэ сумынхаа тухай онцлогийг бас хэлээч шүү дээ. Алтан болох сум маань юугаар онцлог сум бай. Та бол бас энэ тийм олон газараар л явжсан баг. За одоо тэгэл хувьсгалын үлгийн нутг гэдгээр нь л бахархал. Аа. Хоймор нутг гэдгээр нь бахархал амьдртай шүү дээ. Аа.
Тэгээ хэл гайлтай ойрхон байдвал алтан болгочдын амьдрал арай бас өөр идэх шүү дээ. Одоо тэг яг нэг жоохон бэрхшээлийг даваад бүр сайхан болцохох хэрэгтэй. Цаг сайхан болоо. Тийм шүү дээ. Одоо гоё зам бол зам тавигдчих байна. Шинэ бомб баригдах гэж байна. Тийм шүү дээ. Гоё байна шүү. Чс түүх шүү дээ тийм ээ хчээ. Яг үнэ. Манай нэвтрүүлгийн ураа зорилго маань сумандаа сайхан амьдрэх гэж уриалаад байгаа хчээ. Аа. Та бас завсар хаяа нэг цаг цаваа завт үедээ хардаг л баг. Энт энтхийн сум гараал те. Ингээл сумын онцлогуудыг танилцуулаад ингээд явдгийг тэгээд гол нь бас нөгөө сүүлийн үед залуучууд маань заахад буруу биш л те ажлын байраа хайгаал хотлуу очдаг. Тэгээл тэнд нөгөө 500 600 мянган нийл одоо амьдрах орчинд ч одоо 2 3 дахин нэмэгдсэн те. Тийм их хүн ам гажуудал гаралгүй яг те. Тэгэхээр яах юм бэ? Залуучтай одоо сайхан өвөгд ийцэг нутг өөрөө төрж өссөн нутгатаа эргэж ирээ. Сайхан хашаа хоорондоо боломжоор тийм ээ нөгөө جيمс одоо юу гэдгийг туслах ажихуй хийсэн ч болж байна. Эс бүгөөс одоо сайхан малчин удмын сайхан залуучтай бол малаа хариулаад малын ашиг шимээр одоо сайхан амьдарч байгаа зөндөө биш. Өө зөндөө зөндөө. Одоо тэгэл ажилгүй ажилтай ажилгүй тэгэл ингээл стресстэй хүнд хэцүү байж хараа ер нь нутгаа бараад нутгатаа сайхан амьдэрсэн. Сайхан болон гэсэн үднээс л одоо энэ нэвтрүүлгээ бэлтгээл олон жил явлаа да их чи. Тэгээ та энэ ер нь юу гэж боддгоо залуучуудаа хамт ич хэлэхэд тийм ээ. За харин тэ одоо тэгээ залуучууд явах тэ өөр хэсгээ ажилгүй болохоор амьдралынхаа ирэхээр тэгээл гадагшаа дутгшаа яваал амьдрах боломж хаана тэр бүгдийг хайгаад явж байгаа. Гэхдээ яг хуу биднэрт боломж бол байгаа штт. Бид нар эко сайхан бүх юма өөртөө хийгээд идээд өөртөөхоо таавар амьдрах боломжууд бол байгаа юм чин тэгээд чадлынхаа ярэл нутгтаа сайхан амьдрцгаагаар л гэж хэлдэй да. Өөрсдийнхөө чадах бүхнээ хийгээд амьдрах боломж бол мэдээж нээлттэй шүү дээ. Манайх шиг юм чөлөөтэй сайхан орон бараг байдгүй юм шиг л шүү. Байхгүй шүү дээ. Хэвээ үнэн. За за ихч та ингээд юугаа яваад энэ юугаа танилцуулах уу эсвэл би яваад зургийг авчих уу яасан дээр үү? Яваад зургийг авчих тоо. Тэр тэр гоё юу? Тий. Та тэгээ явахтаа тайлбарлаж юм ийм ийм. За за за. Тяхо. За яаж нэгч минь? Голмоор юм бэ нү? Оо, сайхан чамтай буу алдчих юм шиг. Тэр гайгүй буу алд болж байгаа шүү дээ. Юу харилдаг нэ гэчээ? Сэтгнүүдэл харилж шүү. Тийм үү. За эсвэл гой цэцгүүд байна да. Энэ одоо юу гэдэг нэртэй цэцгүүд вэ? За энэ тойрсон ил ав хун цэцгэл гэдэг. Энэ дундх нь одоо цагаан нэг үү? Тийм. Энэ эсвэл гой юм аа. Тэгэхээр энэ нэг нас угаасаа нэг настай байхгүй өөр яах вэ? Гүрийн аваал тэл ирэхчил. Аа, тий ирэхчил одоо сайхан дулаархаар тий. Энэ бол гоё шүү нэрэ. Хүн хашаандаа ингээд сайхан цэцгээ тарчаад энийг хараад суух ч одоо энэс илүү жаргал гэж юу ах вэ? За одоо манай нэвтрүүлгийн үйлсэд олон хүмүүс тий. И бас энэ ихчээс жаахнаа ихчээс санаа аваад бас ингээд хашаа хоорондоо хотод байгаа бол хашаагаа сайхан тогтчулээ. Сумандаа одоо амьдарч байгаа сумынхаа одоо гэрийнхээ одоо хашааг сайхан тогтчулээ тий. Энэ их гоё шүү. Шууд энийг харангууд би сая ингээд толгой өвдөжсэн бохоо олон газараар явдсан. Тэгээ танаа цэсийг харсан чинь шууд тайвшираад ингээд тавирж штт. Одоо ингээд тэр энэ бол ядарга мадарга ерөөс бүх юм хүний стресс бүхэнд бүх юмыг тайлж чинь тий. Ямар гоё юм бэ? Энэ юу гэдэг цэсгээ бас? Мэдгүй наа ч одоо нэг их л гоё цэсгүү штт. Хөө кинара. Үр авчраал тэгээд ямар ч тарьсан уу. Ингээ улаан шаар дахиад улаан тэгснээ шаар ямар гоё юм бэ? Ста гоё юм байна. Би на намайг чиглүүлж явж байгаа. Манай жолооч дундар өмүүлээд энэ гоё нар сүртэй гоё харагдсан. Оо ихч наран цэцгий чинь нөгөө хар самрын авдгүй яадгэ? Аваад тэгээд юу нэгээс илүү эргээгээс тарих. Эргээгээ тарих уу? Тий. Ааха. Оох ямар гоё юм бэ ёо. Энэ дунд орж байгаа зураг ахуулж болно үст тий. Зураг ахуулаа би пестер тавина. Хүмүүс татарах. Энэ хоорны мод гэд. Айн тоор. За. Тий. За, тэгээд тэмсээ хийцээ өгдөө. Тэгээд авсан юм аа. Тэгээд хүн навчийн хараад нөгөө нэг зэрлэг том ургадаг, долоог нь ээж магадгүй гэсэн. Зөв зөв. Айн тэмсээ явах ээ, ургаж байгаа юм. Энэ юу? Энэ их гоё юм шүү дээ. Энэ цэцэг шүү дээ. А, цэцэг юм уу? Тий, одоо энэ нэг юм өөр. Энэ цэцэг нь. А, цэцэг нь өөрөө л энэ юм уу? Энэ ингээ бүр ингээ аюу. Сони өрмөгцсөн тий. Тий. Энэ ингээ унжаад бүр ингээ алчуул шүү. Энэ ч одоо бүр тэг гоё юм а цэцгчтэй сүулдэ бүр яз язраа орж ирдэг болж юм. Гоё юм а. Энэ нөгөө давжаа алим гэдэг.
Энэ хэр тамарч яах шиг тамархор юм. Яг хоо энэсээ ер нь чүчүүд тамарт юм аа. Аа за за. Тэгээ улаач тийсэн дээр. Энд тийсэн гоё. А улаан болох уу? Тий улаан болох. Энэ арнитикээс арай өөр үү? Арнитик гэл Бараг арнитик үү? Арнитик гэж ч орсоор хэлээд байгаа юм уу та? Тэгээд ажимч гэл хян хян зам нэг гоё урууч байна. Хөөх эсвэл нэг. Яа и ерөөсөө энэ нараа харахаар нь бүр ингээ хайр хайр гүмэр байгаа шүү. Оо наад маач оо юу вэ? Тэгмээр зориуд дээр ингээ багцсан банаан шиг аа. Нэг банаан ч нэг юм байгаад идэв үстэ. Гоё яваад тий. Янзын. Тэр би та нарыг яагаад ингээ хотод биш ингээ хашаандаа ингээ гоё ногоо цэцэг жимсээ тарьж амьдэрдээ одоо л ойлгоод тий. Яг ийм ийм харахаар чи хүн өөр ирэхгүй бүр дуртив юм тий хчээ. Янзын янзын одоо энд дээр өөртөө ингээ хайртай дуртай очиж нэг ажил ихээсээ илүү хобби. Хобби болох. Тэгээд амжиргаа бүх юм болж шүү. Бүх юм байна. Энд дурламаар юм байна. Энэ хөөрхөн цэцгүүд байна. Тийм байна. Гэрийн цэцгүүд байна. Дасалгааны. Тийм. Тэгээд хавар гаргачихдгийг намар оруулчих. Оо за за. Тэгвэл тэгээ өвөлжөө үлдэг гэтээ өлчих нь шүү дээ. Өө энэ ч одоо гэр бүлийн нэг юм шиг аа. Өө зууны сайхан дэлгэр цагт гадаанаа гарч налааж байгаа л өвөл олонгоо гэртээ орчдөг дуудлаа. Хойно тэр хаасгыг өчээрэй тэгвэл. Хуцаад ах юм болов. Сайгаа. Оо. Хөрхэн дараах нь уу? Дараах. Дээр орч нэг хөрхэн саарл юм байгаа чинь тэгээд. Гоё юм аа. Гөлөг юм биш үү баг. Би хизээ ирвэ. Саяхан. За за зин нүд мүдийг хараа ямар хөрх юм бэ? Энэ хөрх юм аа тий. Алий. Нүд дурлаад байгаа юм тий. Тэр нүдийн хараа ямар гоё нүдтэй юм бэ? Ёо тэр сэргэлэг жигтэй гэн тэрэ. Ёо ёо ямар хөрх юм бэ? Нэг зарим нэг нохо гөлөг энэ чинь хүн харахаар л хуцаагаа зүгээр. Төв хүчрүүлээд байгаа. Танах ч юм бол ой гоё тий. Наач ч хур тэгэл надага ич. Гоё юм байна. Тэ газар жижигдэхгүй юм ийм. Тий шүү дээ яг үнэ. Алга дарам газрыг бол нэрээ. Тий. Юу ч болгож болно тий. Тий юу л бас юм хийчих. Сэтгэл байвал ихэр би нэг юм санаад орд идэж штэгч. Нөгөө нэг Памигити намгийн кинон дэр сэтгэл байвал өвсөөрч юу ангалаад ийм тийм бүрийг инээ тэрэд ид яг тэр шиг. Энэ ингээд энэ жил нэг юм төчхөө хөлмжтэй болсон л яста. А та урд нь хөлмжгүй байсан юм уу? Хөлмжгүй байсан. Энийг сайн хавар өг маань хийчихсэн. За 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 тэг хөлмжтэй болохоор гоё байгаад тий. Гоё ингээ ягаад ч үст өгөрцгийг аваад энд нэг хитэн брокколи ийцсэн. Брокколи. За за за. Энд нэг хитэн чинжүү ийцсэн. Тэгээ гэхдээ бол ер нь ажил нэмэгдчихэж байгаа. Оо. Дуртай амчин тэгэл. Тэгэл одоо хийн штт. Тий. Ер нь яванда болмоор л хүлэмжээ томруул штт. Тэгээ бүр. Тий. Ингээ памдаар байгаа тэр чинжүүнүүд ээ. Оо за за. Энэ ингээ гадаа өгсчээ бол ингээ хүмүүс. Аа за за нөгөө ил ил задгаа тий. Тий. За за. Тэгээ жоохон жоохон бүхэл ногоогоо тарцсан байна. Аа. Сонгон сармис. Энэ жил харин үдээчгүй амнаас хямдхан сонгон сармисны юм үр ирсэн. За болж болж. Тэгээ айгүй аштайх юм бэ эн чи бас айгүй үнтэй аваад тавьдээ энэ мич мөр хямдхан ирсэн. Боон баяр болол зөндөг хийх. Тийш эн чи бас нөгөө үртэй болчихъя гээл. Улсаас бас энэ харж үзчихсэн шүү дээ. Тийм дээ. Тэмдэж байгаа бодлого биш. Сармис чи одоо бид нар чи хийлийн баг 20,000 төгрөөр л авдаг шүү дээ. Тэгэхдээ чи эн чи одоо сая намар юу хавар 2,000 хэд зүгээр ирсэн. Оо болж шүү дээ. Тийм. Өстэй сайх. Айгу сайхан. Тэг бас нэг боломж шүү дээ, тий. Эхчээ. Нэг гантаа жил чинь хэцүүд шүү дээ. Аа, эсвэл бороо ордгон бахтаа гэлээдэг. Энэ жил аа, бороо хор бас ихтгэр бас хэцүү бах, тий. Тий, яг хөө сонгон сармсан донцгүй гэдгээ чинь гайгүй юм аа. Гайгүй байна уу? Эхчээ гайгүй мэдгэдэггүй нөө. Энэ эн чинь чинжүү. Гашуун чинжүү. Гашуу. Нэг амттан биш, амттан том шүү дээ. Энэ бол нэг хүлэмжэн доктор. Аа. Оо, энэ За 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 байца танд ч одоо тэгээд бүхэл төрлийн ногоо байгаа мэн дөө. Агаар магаар ч гэсэн ямар гоё юм үнэр тандран ч гэсэн хотод бол ийм үнэр агаар мэдрэхгүй. Тийм яаш шүү юм. Аа. Гоё штийн хоол нь гоё амт. Тий үнэр амт. Үнэр амт оролдог тий. Ингээл нэг ямар ч гэсэн өөрийнхөө эрхлэний бүх ногоогоо тариал жимсээ тариал. Тэгэл хашаанд сайхан амьдэрч байна. Сайхан амьдэрч байна уу амьдэрч. Янзын гоё юм өө нэрээ. Боломжтой тий. Хэн дан бүр ингээл биш байна. За. Аа би ч бас болгоомжтой явахгүй л нөгөө юун дээр гიშгч хүйдээ. Аа. Сармис. Тэгээд энэ нэг жоохон жоохон газар үлдчихээр ингэ цэцэг мцэг. Ашиглаад байна шүү дээ тий. Зүгээр хоосон үлдээхгүй тийм ээ. Ингээд болчихно дөө. За зингээ ерөнхийдөө түүгээ дууссан. Барайлаа хийцсэн. Дахиж жимслэхгүй.
Одоо яг нөө үлдсэн жоохон жимсэг хүмүүстэй. Өнөөдөр бас дуурахснууд нь ч гэдэг юм уу тий. Боцуудааны нь одоо сүгэл. Дантай байсан гээд бас тэгвэл дуусчихин да. За за. Ийм ажилтай байна да. Хавраас намар болтол сайхан байд юм уу. Тэр дээр бас хүүхдийн тоглоомын талбай энэ юм уу? Тий. Хөшөө байна тий. Гоё хөшөө. Тий, сүхбат хөшөө шүү дээ. Хөшөө хаана үү? Сэлэн аймагт байсан. Аймгийн төв дээр байсан тий. Тий, талбай дээр байсан. Энийг нааш нь авчираад шинэ хөшөө тавиад. Аа тэгээ аймгийн төв дээрээс хөшөөгөө ингээд хашаанаас арчин. Тий, оо юм. Бүхэл юм. Тэгэл энэ уртлын байш ямар байш бэ? Энэ юу байш? Энэ модон байш. Аа энэ айл юм байш. Энэ ихтэй дээр их юм шиг. Дээр их тий. Хэдийн хитэн оных байсан. Энэ одоо өстө бүү мэд нүлэн дэх үеих баг. Бараг мэдээ ороход байсан бах тий. Тий. Хуучны юм шиг байна. Хуучны. Тэр гоё юу юм уу гээд хараа. Тий, яг нэг орсуулын юу байгаа ч тий. Алтан болдод бас нэг ийм хэв шинжил байна. Байна тий. Нэг орсын нэг бас нэг ийм соёлын одоо нөлөөлч гэдэг юм. Бага бага. Тий, ер нь цэцэг навчин ер нь орсын нөлөөлөл их байдаг бах шүү тий. Орсууд ч өөрсний юм жимслэг юм хүмүүс шүү дээ ер нь. Нугаа цагаан хэлбэг. За ихчтэйгээ одоо яриад үл яриад. Ингээд дуусах уу? За тэгье. За би танд гой боломж болгоё зөө. Та бас энэ завшааныг ашиглаад таныг таньж мэддэг сайхан найз нөхдөдөө ахトゥ төрөл төрөсөдөө нутгийн зон олондоо сайхан энэ нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлээ мэдлэгээ төвшүүлээч. За тэгье. За энэ нэвтрүүлгийг ашиглаад байламдуулаач. Түгөө яа тэгээ ажиллаж болдог. Тий. Тэгээд одоо Алтан Балык сумынхаа бүх нийт арт өмнөд бас ээжтэй, хоёр ээжтэй гэж хоёр ээж маань хоёулаа байдаг. Бүгдээрээ эрүүл их хурд та наслаарай. Тэгээд бүгдээрээ сайхан хөдөлмөрч залуучууд маань ялангуяа илүү сайхан хөдөлмөрч ухаалаг бие биендээ хайртай байгаараа. Хүмүүсээ бүгдээрээ бие биендээ хайртай гараа л гэж хэлээ дөө. За баярлалаа гэж. За Сүхбаатар Жанжины хөшөө Олон жил аймгийн төв талбай дээр байж байгаа л. За, Сүхбаат төр юу? Аймгийн төвийн талбай дээр хөшөөс шинжлэгдэнгүүд Алтан Булаг руу одоо энд чирж байрсан байна. Зя. Аймгийн төв дээрээс шүү. Энэс нэлээд өндөрлөг хэсэг юм аа. Тэ? Нилийн өндөрлөг газар үн тээ? Тий, өндөрлөг. Тэгээ энд бас их гоё юм биш үү? Ингээд энд дээр гарч ирээд өндөр ерөөхдөө хүүхдүүд сумыг бол дээрэс нь харж болох юм байна. Хүүхдийн өөрхөн тоглоомын талбай тогтчулж гисэн байна. Энэ доор гоё хөлмөгийн талбай шүү дээ. Энийг хэдэн онд хийчихвээ? 2018 онд уу? 18 онд. 18 ч биш шүү дээ. Өмнө их 18 ч сэргэн дэс байсан. 16 байна уу? На залуу хираны анхурц чинь юу зэрэгэл хинэ үйд шүү дээ. Сундай дарга байд. Тий. Тэгэхээр чи 15 6-ны үйд ба. Тий. Хараад цайлаа. Яг оны тоо. За 14 5. Санахгүй байна. Тэр нэг асуугаал яачихгүй тий. Дараа нь нөгөө юугаараа. За ямарсан 10 за нэг 6 7 жилийн өмнө. Тий. 6 7 жилийн өмнө. Энэ бас хөлөмгийн талбайг тогчулж хийжээ. Тэгээ сүулт бас асуур орсон байна. Бас хөөх юм аа. Тэгээд яг ориг өөрийнхөө хөрсөн дээр ориг юм зүлэгтэй ногоон зүлэгтэй хөлмөгийн талбай байна. Бас нутгийн залуучууд хүүхдүүд бас ирж хөлмөг тоглоддаг тий. Тий, тоглоно. Бас ингэснээр их гоё шті одоо чөлөө цагийн зүв боловсон өнгөрүүлэх тий. Тий, одоо энэ зав хүүхдүүд чинь ер нь бол өөрсдөө оройн цагаар одоо ч хүүхдүүд явахгүй байхгүй л оройн цагаар бол битүү очт юм чинь. Сүүлд манай сумын энэ ави байлаг хүүхдүүд бас зөв цагаа зөв тий өнгөрүүлэх хэвээр. Тий. Манай ер жоохон камер хараад гоё ярина шүү. Камер асаан гот таг болчих юм. Юу манай юу сумаа танилцуулж байгаа хоёр маань гоё камерг багтай гоё гоё юм яриад би бүр хорхоороо камера гаргаж ирээд бичих гээр манай хоёр хөг гэдээ дуулчих юм. Тэгээд би яриулах гад байдаг нөгөө хоёр маань сайн ярьчихгүй маань нэрэ. Явталтай маань нэрэ. За аймгийн төв дээр байсан Сүхбаатарын хөшөө. За хуучны ийм сайхан хөшөөнүүд Монгол орны бас үндсэг булан бүрт их байсан. За тэгээ сүүлийн үед бол яах вэ? Тэгээд хөрөл хөшөөнүүд, цэс хөрөл хөшөөнүүд маш ихээр хийгддэг болсон учраас бас энэ хуучин аймгийн төв талбай дээр байсан хөшөөнүүдийг бас энэ тент их байршуулдаг бас юм бэлээ. Зяах уу. Ерхэт алтан болог бас энэ өндөрлөг дээрээс хөөх харагдсан байна ингээд эргэн тойроо.
Ийм байна. Өнөөдөр бас их гоё байна. Үйлдэрхэг. Аа, бас халуунд хэцүү шүү дээ. Бороо орохгүй нэг үйлдэрхэг нэг иймэрхүү байвал ч сайхан шүү дээ. Зураг хөрөг авах удаа амар. Халуун наранч ээ бас чанга шүү дээ. Нэрээ. За энэ бол ийм гоё. Хүүхд залууч чөлөө цаг өнгөрүүлэх юм сайхан. Хөлөмбгийн талбай Алтан Булыг суманд байдгийн байна. Ер нь хөлөмбгийн талбайтай сум цөөхөн шүү дээ бас. Усын хэмжээнд.